Шинэ оны минь төргийн үзэгчтэй Монголын мэдээ телевиз 2020 оны 1-р сарын 1-ний цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу. Шинэ оны анхны нарыг харах жуулчдын тоо нэмэгдэжээ. Өнөөдрөөс эхлэн татрын баг цуул хэрэгж байгаатай холбогдуулан зочинтой ярилцсан. Монголын мэдээ суугийн орон нутгийн сэтгүүлчид 2019 оны онцлог үйл явдлыг тоомиллоо. Иргэн Цэрэн даваа говь нутагт 20 гаруй бууг нутаг шуулж байгаль орчноо хайрлаж хамгаалах үс бүтээж байна. Нарийн хэтрдүүлсийн дарга Ши Цзиньпин 2020 онд хүн амаа ядуурлаас гаргах жил байх болно гэж онцоллоо. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй таавхан цагийн үрдээс үл авч үзээрэй. Нийслэлийн зарим иргэд шинэ оныхоо анхны нарыг Багангай дүүргийн Хангай өртөөнөөс ухтлаа. Улаанбаатар төмөр замын аялал жуулчлалын төвчнөөс жил бүр галт тэрэг аялуулж энэ арга хэмжээг зохион байгуулдаг. Шинэ оны анхны нар харахаар ирж байгаа жуулчдын тоо жил ирэх бүр өссөөр байна. За монголчууд үед шинэ нэгний өглөө уул аваан дээр гарч урах нарыг өгтөж тэр жилийнхээ өнгийг шинждэг. Энэ уламжлалын дагуу Улаанбаатар төмөр замаас шинэ оны нарыг харах аяллыг санаачлан зохион байгуулах болсон. Гэхдээ хамгийн өндөр уул авааг зорддог бас талд нар хэрхэн мандаж байгааг хүмүүст үзүүлэх зорилготой аялал юм. Энэ аяллыг 2001 оноос хойш 19 жил тасралтгүй зохион байгуулж байна. За иргэд шинэ оноо өөдрөг урам зоригтойгоор өгтөж зорьсон зорилготой хүрхийн тулд шаргуу хөдөлмөрлөж үр дүнд хүрхийг илүүд үзэж байна. 2020 онд тэгээд монголчуудын амьдрал энэ мандаж байгаа нар шиг л мандан бадарч явуулах гэж өрөөд өргөё. Сайхан байна. За сайхан баярлалаа. 2020 маш сайхан жил өнгөрч байна. Нийт монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Амар амгалан сайхан байх болтугай. Шинэ оны анхны нараа харсан сайхан сэтгэлтэй. Сэтгэл өндөр байна. Өөрийн чивд ямар хөө жил вэ? 2019 он миний хувьд бас ээлтэй жил байсан. Одоо 2020 он минь бас адилхан ээлтэй байна гэж итгэж байна. Телевизээр үзэж байгаа гэр бүлдээ 2020 оны шинэ оны минь төргөө. За. За. Сайхан байна тийм ээ. Өнөөдөр дулаахан жоо сайхан жоо шинэ оны нар сайхан мандлаа. 2019 он ямар жил вэ? 19 онод их сайхан жил боллоо. Ер нь ажил бүтээлээр ажлын өндөр амжилттай ер нь сайхан жил миний хувьд гарлаа. Шинэ оноо сайхан ухтаж явлаа. Сайхан байна. За баярлалаа. За шинэ оны нар харах аялал Улаанбаатар хотоос Хангай өртөө хүртэл 80 орчим километр үргэлжилдэг. Өглөөний аялалд зориулж галт тэрэгний цувааг Улаанбаатар төмөр замаас гаргажээ. Галт тэрэгний бүх суудл хүнтэй хөвчлэн гэр бүлээрээ ирсэн байна. Төмөр зам дагаж аял жуулчлал хөгжих боломж байгааг нэг жишээ нь юм. Япон, Солонгос зэрэг улс орны иргэд шинэ жилийн өглөөг манай улсад угтаж тал нутагт нар хэрхэн мандаж байгааг харахаар ирдэг юм байна. Жуулчдын тоо жил бүр өсөх болжээ. Хамгийн их гадаад жуулчин бол Солонгос, Японы жуулчд байлаа. Тэгээд хамгийн гол онцлог бол манай нарны аялал бол Монгол улсын тэр жилийн аялал жуулчлалыг нээсэн үйл ажиллагаа болдог. Нэгдүгээр, хоёрдугаарт дотоодын аялал жуулчлалын бас хамгийн том брэнд бүтээгдэхүүн. Тэгээ энэ 1 сарын 1-ний өглөө ингээд нээлттэй хийдэг ийм үйл ажиллагаа болдог. Тал нутагт нар мандаж шингэхийг үзсэн хэн бүхэн эргэж ирэхийг боддог. Гэхдээ өвлийн энэ хүүтэнд найдвартай, баталгаатай, дээр нь хямд унаагаар зорчихыг олон аялагчид хүсдэг. За төвд Балб зэрэг зарим улс оронд ийм төрлийн аялал жуулчлал ихээхэн хөгжсөн байдаг. Манад ч гэсэн ийм боломж байгааг энэ аяллаас харж болохоор байлаа. Шинэ он солигдох мөчөд төрөх хэмлэгийн ачаалал баг тайван ажилласан байна. Манай сурвалжлах баг төрөх хэмлэгүүдэд ажиллалаа. Батхад жаргал цэцэг нар шинэ оны босгон дээр 2 дахь хүүгээ үлгэдэн авлаа. Нийслэлийн өргөө амарчих газар жилийн өмнөөс эхлэн жишиг өрөөг ашиглалтанд оруулсан. Энэ өрөөнд хүүхдийн аав төрөх явцад хамт байх боломжтойгоос гадна шин төрсөн яраа хүүг нь хөндөх эрхийг олгодог юм байна. Усын эмнэлэгт хувийн эмнэлэг шиг үйлчилгээ үзүүлж байгаад хүүгийн аав сэтгэл хангалуун байгаагаа ярьж байлаа. Сэтгэл их өндөр нөө хүүгээ ингээд өөрөө орж ирж яг бас ингэж цог төрөхт нь байгаад тэгээ одоо хүүгийн тасна гэдэг чинь айгүй том боломж юм байна. Их л сэтгэл айгүй сайхан л. Үгээр хэлхийн зүйрлэхий л аргагүй сайхан байна. Хандаа баярлаа. Би сайхан 2 хүүхэд гаргаж гисэнд. Дөнгөж сая ил төрөөлөч. Энэ шинэ он гараал шинэ хүүхэдтэй болвол сайхан байна уу? Хүүхд мань уулахгүй. Би юм байл өстой сайн ойлмал юуж байхгүй. Өчигдрөөс өгдөөлдөг ил өнөдөр төрчлээ. Нийслэлийн өргөө амарчих газарт өдөр тунд 60-30-40 их амарчдаг. Он солигдох өдөр ачаалал бага нэраг эндэгдэлгүй 50 байсан гэдгийг эмч нар хэлж байна. Дөрвөн их өргөч хандаг шөндөө. Манай ачаалал бол ерөнхийдөө онгарснаас хойш харьцангуй 50 байна. Мэндэлсэн хүүхдүүдийн 4 хүү, бусад нь охтууд мэндэлсэн байна. Одоогоор мэндэлсэн ээж нэрт ямар нэгэн хүндрэл байхгүй ээж нэрэнүүд биеийн байдал маш сайн байна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд онгарсаар шөнийн тэг цаг 20 минутанд отхон цэцэг 2 дахь охиноо үлгэд авчээ. Одоогоор их хүүхдийн биеийн байдал хүндрэлгүй сайн байгаа гэдгийг хэлсэн юм. Өчигдөр өдөр ирээд 3 цагт ирээд тэгээд онгарсны дараа 12 цаг 35 минутанд охинтоолсон. Биеийн байдал гайгүй нөө. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв тоногтоод унджаар 40 гаруй их амарчдаг. Он солигдохоос өмнө тус төвд 42 нэраа мэндэлсэн бол он гарсны дараа 8 их амарчсан байна. Нийтдээ их баригч, совилогч гээд 50 гаруй хүний бүрэлдэхүүнээр өнгөрсөн шөнө ажилласан байна. Яг одоогийн байдлаар бол ачаалал гайгүй. Мэдээж одоо нөгөө төрх эхүүд ирээд ирэхлээр бол ачаалал нэмэгдээл эхэлдэг. Төрхөөрөө одоо өгдөж байгаа ээжд бол байна. Яг одоо идэвхтэй төрж байгаа ээж бол одоохон талаалах. Жижүүр дээр бол 9 эмчнэр нийтдээ баг бүрэлдэхүүн их барих сүлэгч оруулаадаг 50 гаруй хүний бүрэлдэхүүн байдаг. Дотоод төрөлтийн тасаг болон төрхөөрөө төрсөн нэрээ тооцоод оруулж байгаа. 4 хүү 4 охин төрсөн байгаа юм байна. Онцлог төхмөчд Улаанбаатарын мөнгөн шин баярын зэнгүн жанжин Сүхбаатарын талбайд боллоо. Энэ үеэр хамтлаг дуучид ая дуугаа өргөж хөөгд багчууд зөрүүлсэн мөсөн гулгуурын үйлчлэгээ үзүүлсэн мөн иргэдийн аюул байдлыг хангах зорилгоор 500 гаруй албаагчид өндөржүүлсэн бэлэн байдалд ажилласан байна. Гадаа 36 хэмийн хүүтэн байсан ч төв талбайд олон мянган хүн цугларч шинэ оноо хамтдаа хөтлөө. Иргэд 2020 онд зорьсон зорилгодоо хүрэхийн тулд ууг хөдөлмөрлөж, бүтээлч, санаачлагтай, эерэг хандлагатай байна гэдгээ ярьж байсан юм. Гэртээ баярлчаад гарч ирээд хүүхдүүдээ энэ төв сүлд модыг бас энэ ерөөсөө үзүүлж байгаа. Энэ жил үзүүлэх гэж бодоод гарч. Шинэ охин маань мэдлээ. Бараг анх удаага талбай дээр шинэ оноо өгөх гэж байна. Би энэ жилдээ болохоор зургийн авраг болсон. 2020 онд болохоор бүр зургийн чадвараа хөгжүүлсэн. Маш сайн болгонд гэр бүлтэй талбай дээр шинэ жилийн дэдлэгтэй гоё юм. Сайн байна уу аа? Яамдаа зинхтэй. Юулээ. Улаанбаатарын мөнгөн шин баярын цэнгүүнд 300 гаруй уран бүтээлч ажилласан байна. Баярын үеэр иргэдэд халуун хоолцоогоор үйлчлэх цэгүүд ажиллуулж 18 чиглэл автобусаар үйлчиллээ. Энэ жил бол бид нар нийслэлийн иргэд хүүхэд багчууд гэр бүлээрээ цэвэр гарт талбай дээрээ одоо хамтдаа байхын уламжийг үрдүүлж одоо мөсөө хотхныг бий болгосон байгаа. За энэ мөсөө хотхон дээрээс нь одоо ингээд 20 төрлийн үзүүл одоо өөр гэсэн ийм уран одоо мөсөн баримлууд. За дээрээс нь одоо мөсөн гулгуурын талбай, мөсөн тайз гэдэг олон зүйлийг бол хийж бүтээх хичээлээ. Тэгээд ингээд бүгдээрэнд нь одоо бас шинэ жилийн энэ өдөр бол үнэхээр гайхамшигтай энэ үеийг одоо Монгол төмөн бол нийслэлийн төв талбайд үнэхээр жаргалтай өнгөрүүлж байна. 500 гаруй цагдаагийн албаагч өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгж хийжээд ажиллаж байна. За эдгээр албаагчдууд бол одоо Сүхбаатарын талбай болон за мөн одоо хүүхдийн парк гэдэг юм онцлог одоо ийм шинэ жилийн баярын арга хэмжээ зохион байгуулж байгаа газрууд бол эргүүлийн үр гүйцэтгэж байгаа. За мөн халаасны уулгаан гэмтэргээс өрсөн сэргийлэлээр бас тодорхой тооны энгийн хувцастай албаагч нар үр гүйцэтгэж байна. Улаанбаатар хотын бас тулгамцсан асуудлын нэг бол агаар орчны бохирдлыг бууруулах тал дээр нэлээд өрөвтэй ажил хийлээ. Тэр нь зам дэд бүтцийн ажлууд нэлээд сайн явлаа. Та бүхэн мэдсэн сонсголонгийн гүр, Яармгийн давхар гүүрүүд, за замын цагдаагийн орчмын гүр, Баянзүрхийн гүр, Налаагч хоёрын цам гэдэг. Үнэхээр энэ бүтээн байгуулалт болгоныг хариул энд маш бага хугацаа болно. Тэм учраас би ялангуяа энэ 19 онд нийслэлчүүдийн маань Тэр одоо амжилт бүтээл 20 онд улам их дэлгэрч. За 20 онд бидний зорж байгаа нэг тулгунтсан асуудал буюу ялангуяа нийтийн тээврийн шинжилэл, энэ төгжрөлийг бууруулах энэ асуудлууд дээр нэлээд түлхэц гарсан юм он жил болно гэж бид нар зорж байгаа. Тийм учраас хийсэлчүүдтэй 2020 онд амжилт нь аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. 2019 он орон нутагт бүтээн байгуулалтын ажил эд өрнсөн жил байсныг аймгийн сэтгүүлчид онцолж байна. Тухайлбал өнгөрсөн онд Завхан аймгийн Авцамын бүтээн байгуулалтын асуудал шийдэгдсэн бол Өвөр хангай аймагт ажлын байр нэмэгдэж сургууль цэцэрлэгийн барилгын ажил өрнсөн жил байлаа. Манай орон нутаг дахь сэтгүүлчид 2019 оны онцлог үйл явдлын талаар ирүүлсэн мэдээллийг багцлан хүргэе. Өдөр өнгөрч байгаа 2019 он завханчуудын хувьд хөгжил дэвшилт хөтөлсөн онцлог бүтээн байгуулалтаар дүүрэн жил байлаа. Зам дагаж Завхан нутагт хөгжил ирж байна. 300 гаруй километр хатуу хучилттай автоцам ашиглалтанд орсон нь түүхэнд тэмдэглэгдэх томоохон бүтээн байгуулалт гэж хэлж болно. 2019 онд Завхан аймагт 400 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдсэний 300 тэрбум нь автоцамын бүтээн байгуулалт юм а. Тосон Цэнгэл Улиастай чиглэлийн 114 км хатуу хучилттай автоцам, Тосон Цэнгэл Сонгин чиглэлийн 167 км хатуулттай автоцам ашиглалтанд орлоо. Сонгин Овс чиглэлийн 135 км замын 50 км-ийн Завхан аймгийн нутаг дэвсгэрээр дайран өнгөрч, хойд чиглэлдээ 217 км замтай болоод байгаа маа. Ингэснээр Завхан аймгийн 5 сум Улаанбаатар хоттой хатуу ажилттай автоцамаар бүрэн холбогдож 13 сумын иргэд үр шимийг нь хүртэж байна. Ард иргэдийн олон жил хүлээсэн Загастай давааны 67 км хатуу ажилттай автоцамын ажлыг эхлүүлж 17 км замын асфальт бетон ажилтыг хийлээ. Иргэжил үлдсэн 50 км автоцам барилгын ажлыг дуусгаснаар аймгийн Дуу Улиастай хот Улаанбаатар хоттой хатуу хүчилттэй автоцамаар бүрэн холбогдно. 2020 онд улсын төсвийн хөрөнгө оруулалт 8 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна. Нийтдээ 217 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийгдэнэ. Монголын мэдээ сувгийн орон нутгийн сурвалжлагч Наран Цэцэг мэдээлж байна. Сэлэнг аймаг 2020 оныг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг дэмжих жил болгон зарлаж байгаатай холбогдуулан тэднийг ажлын байртай болголоо. Ирэх онд Шаамар зүүн бүрэн Зэлтэр чиглэлийн 113 км-ийн хатуу училттай зам ашиглалтанд орно. Ингэснээр Сэлэнг аймгийн бүх сумд аймгийн төвтөгөө хатуу училттай замаар холбогдож байгаа маа. Сайхны хөтлөх хүртэлх 7 км-ийн хатуу училттай замын дагуух тогтцол болон шилэн гүүрийн ажил эхлүүлнэ. Мөн Улаанбаатараас Сэлэнгийн чиглэлд бага үрийн онгоц нислэг үйлдэхээр боллоо. Нислэгээр яаралтай түргэн тусламж болон зорчигч тээврийг үйлчлэгийг үзүүлэх юм а. Монголын мэдээ телевизийн Орхон аймаг дахь сурвалжлагч Саран Чимэг нийгмийн мэдээний цэцэг хүний өвчлөөрөө Монгол улсдаа тэргүүлэгч Орхон аймаг Эрдэнэ хотын 2019 оны онцлог үйл явдлыг хөргөж байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор 2019 онд Яргуут, Баянболог багт тус бүр 150, Их Залуу багт 100, Эрдэнэ багт 150, Булаг багт 150 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг, Уурхайчин багт 928 хүүхдийн багтаамжтай сургууль, Аршаанд багт 250 хүүхдийн судалтай сургууль, Жаргалан суманд сургуулийн дотор байр барьж байна. Цахилгаан эрчим хүчний хэрэглээг найдвартай их усүрт холбох чиглэлээр Эрдэнэт дулааны цахилгаан станцыг CC5035 мегаваттын турбин генератороор өргөдөх ажил үргэлжилж байна. Өргөтгөлийг бүгд найрамдах Хятад ард улсын 1.2 тэрбум ам.долларын хөнгөлөлттэй зээлээр хийх юм а. Ингэснээр тус станцын суйрлагдсан хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлж цахилгаан эрчим хүчний үйлдвэрлэлийг 3 дахин өсгөх, цахилгааны өөрийн үртгийг 65 төгрөгөөр бууруулах боломж бүрдэнэ. Ажил жуулчлалын тулгуур төв Хоймор сайхан нутаг Хөвсгөл аймгаас мэдчилж байна. Хөвсгөл аймаг 2019 оныг хүүхэд хамгаалал өрхийн хөвслийг дэмжих жил болгон зарласан. Нэрсэн жилийн хүрээнд хүүхэд гэр бүл рүү чиглэсэн олон ажил хийж хэрэгжүүлээд байна. За тодорхойлбол давхурдсан тоогоор 86410 хүүхэдэд хүрч үйлчлээд байна. За Хөвсгөл аймгийн бас нэг онцлог нь Хөвсгөл аймаг 6 хөшөө малтай мал сүргийнхээ тоогоор улсын хэмжээнд тэргүүлдэг. Өнгөрсөн зун Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдэр 2000 цааны баярыг зохион байгуулсан. За тэгвэл жилийн эцсийн мал толгоор Хөвсгөл аймгийн цаана тоо толгоо 2568-д хүрээд байна. За Хөвсгөл аймагт 2019 онд бүтээн байгуулалт өрнсөн жил байлаа. За тодорхойлбол 87.4 тэрбум төгрөгийн санхүүжилтээр за дотор байр сургууль Засаг даргын тамгын азар Ахмадын өргөө эрүүл мэндийн төв зэрэг 26 объектыг бариад байна. Ажилчилчлийн төлхөртийн хөвсгөл амрыг зарим нэрх гадаад дотоодын жуулчдын тоо жилээс жилд нэмэгдэж байна. За өнгөрсөн 2019 онд дотоодын 26,000 орчим, за харин гадаадын 56 орчим мянган жуулчин хөвсгөл амрыг зарим ирсэн юм а. Өдрөн одооч би 2019 он Сүхбаатар аймгийн хувьд хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлж, шинээр 800 гаруй ажлын байрыг бий болгосноор өрхийн орлого нэмэгдэж, ядуурын түвшин буурсан жил байлаа. Улс болон орон нутгийн төсвийн 30 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар олон олон бүтээн байгуулалтын ажлуудыг хийж ашиглалтанд оруулаад байна. За үүнээс онцолбол улсын спорт чирэгжүүлэлтийн төв, уламжлалтын эмнэлэг, за дарганг, наран сумдад эрүүл мэндийн төв, халзан мөхөн сумдад соёлын төв, төвшин ширээ сумд 200 хүүхдийн ортой цэцэрлэг шинээр баригдан ашиглалтанд ороод байна. Мөн 2019 оны онцлог хамгийн гол үйл явдал бол Сүхбаатар аймгийн түүхэнд анхудаа дотоодын нийт бүтээгдэхүүн 500 тэрбумыг давлаа. Энэ нь өнгөрсөн 2018 оны сүүлдээс 88 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлт байгаа юм. За хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүн үйлчлэгээ болоод уул уурхай, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч боловсруулсан бүтээгдэхүүний хэмжээ урьд жилүүдээс өссөн нь ийхүү дотоодын нийт бүтээгдэхүүн өсөх гол үзүүлэлт болжээ. За мөн 2019 оны аймгийн онцлог салбараар хөдөө аж ахуйн салбарыг нэрлэж байна. Аймаг орон нутгатаа ажиллаж амьдарч байгаа иргэдийн ая тухтай ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор Өвөр хангай аймаг 2019 оныг дохижилт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилттой жил болгон зарлаж 4 зорилт бүхий 44 үйл ажиллагааг амжилттай хэрэгжүүлээд байгаамаа. Энэхүү зорилттой жилийн ажилд иргэд аж ахуй нэгж тэр дундаа төрийн албан хаагчид идэвхжүүлэн оролцож өмнө нь аймаг орон нутгатаа тарж ургуулж байгаагүй 13 төрлийн 80 орчим мянган модыг амжилттай тарж ургууллаа. Үүний үр дүнд аймгийн хэмжээний төв суурин газрын нийтийн эзэмшлийн талбай ногоон байгууламжийн хэмжээ 13.8-аар нэмэгдсэн судалгаа гарсан. Энэ нь 2016 оны суурь төвшөнтэй харьцуулахад ногоон байгууламжийн хэмжээ 40 орчим хувиар нэмэгдээд байгаамаа. Дохижилт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилттой жилийн ажил нь иргэд рүүгээ чиглэсэн, за мөн иргэдийн сэтгэлгээ хандлагыг өөрчилсөн бодит үр дүнгээ өгсөн зэргээрээ Өвөр хангай аймагт хэрэгжүүлсэн ажлуудаас 2019 оны онцлог ажил болж байна. Самбайцхан үзэгчтэй онцлог зочноор энэ удаад бид сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга наран цогтыг студид хурж ирүүлээд байна. За бидний ярилцах сэдв бол санхүү төрийн сангийн үйл ажиллагаанд Монгол Улсын засгийн газраас 2019 онд ямар онцлог үйл явдлууд болсон талаар ярилцах юм а. Оройн мэнд хүргэе танд. За тэгэхээр 2019 оны хувьд бол одоо сангийн бодлогын хувьд бол маш олон шинжилэлүүд хийгдсэн. Үүн дотроос одоо хамгийн түрүүнд дурдах хэвээр зүйл бол энэ татварын шинжиллийн асуудал гэж бодож байна. Тэгэхээр энэ тал дээр одоо яг ямар шинжилэл хийгдсэн, үүний одоо гол ач холбогдлыг та нэг тайлбарлаж өгөөч. За үзэгчдийн нэрийн амар амгалан айлтгая. Татварын шинжиллийн гол одоо тодорхой шилжих зүйл нь бол бизнесийн орчин хөрөнгө оруулалтыг бол дэмжсэн. За иргэдийн амжилтгай хөдөлмөр эрхлэлтийг дэмжсэн, татварын шинжилгээ жишгт нийцсэн, татварын үйлчлэгийг бол захимжуулсан. Ийм хуулийн шинжилтийг бид нар өргөн бариад нэг жилийн хугацаанд ард иргэд, за бизнес эрхлэгч, мэрэгжлийн холбоод улсуудаар хэлэлцүүлээд олон нийтийн саналыг одоо авч тэрийг тусгаж энэ хуулийг бол батлуулсан. За энүүгээрээ бол одоо бид нар татвар дээр иргэнд одоо ямар давуу талуудыг бий болгож байгаа талаар бол одоо гол тавьж байгаа зүйлүүдийн одоо энд харуулсан байна. За нөөтийн урамшууллыг бол илрэл бүр буцааж өмнө нь бол жилд нэг удаа дараа жилд нь болгодог байсан шүү. Тэгвэл бид нар энийг илрэл бүрт олгоно. За хуваараа бичил аж ахуй ажил үйлчлэгээ бол татвар төлөхгүйгээр татварын шууд татвар төлөх боломжтой болж байгаа. Өөрөөр хэлбэл хэлбэршүүлсэн 50 саяас доош одоо 50 хүртэлх борлуулалтын орлого гэж хуваарийн бизнесийг эзэмшигчүүл шууд 1% татвар төлөөл болоо би эдийн хэмжээний борлуулалт хийсэн гэдэг. Гэхдээ энэ дээр бол баримт энэ системд өөрийнхөө худалдаа ажил үйлчлэгийг бол бүртгүүлсэн байх шаардлагатай. За орон сууц хуваарийн худалдаа авахд бол иргэнд одоо 6 сая төгрөгийн татварын буцаа олголтыг өгөх боломжтой. За ипотекийн зээл авсан хүмүүстээр бол 8-аас дээш хувийн арилжааны зээл авсан хүмүүсийн одоо зөрүү татвар төлсөн зөрүү дээр бол татварын хөнгөлөлт эзүүлнэ гэсэн юм хуулийн заалт орсон. За 500 км хол алса өдөө орнуудах бизнес хийж байгаа бизнесийн 90% хорлох арилгын татварыг чөлөөлсөн. За biz хөслийн бэрхшээлтэй иргэний орлогын татварыг чөлөөлөх ийм гол одоо хуулийн заалтууд орсон байж байгаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилтийн нөлөөгөөр бол татварын бааз суурь нэмэгдэнэ гэж бол хараад байгаа шүү дээ. Хуваарийн бизнес эрхэлж байгаа хүмүүс одоо заавал татварын тайланд 4 удаа гаргаад энэ их хүндрэлтэй асуудлууд багхгүй болж байна. Татварын хувь хэмжээ буурч байна. 1% татвар төлж байна. Жижиг бизнес эрхлэгчид бол 300 сая хүртэлх орлуулалттай орлоготой компаниуд бол татварынхаа 90% төлсөн татварынхаа 90% буцаагаад авчиж байна. Үндсэндээ бол татварын хөнгөлөлт бол маш ихээр нэмэгдэж байгаа. Тийм учраас бол одоо бизнес эрхлэлтийг дэмжиж гин гэсэн үг л дээ өөрөөр хэлбэл. Энүүгээрээ бол бизнесийн татварын бааз суурь өөрөө тэлэх ийм бодлого юм байна. Жижиг бизнесүүд одоо илүү өсөж хөгжих боломжтой гэж харагдах нь. Гайлын шинжилгээ гэж энэ маш том ажлыг эхлүүлдэг байгаа. Энэ талаар та бас мэдээлэл өгөөч. За тэгэхээр бас түрүүн хэлсэнтэй уялдаад одоо Монгол улс бол төсвийн орлого нэмэгдүүлэх ёстой, татварын бааз суурийг нэмэгдэх ёстой. За Монгол улсын одоо экспортын гол орлогыг бол уул уурхайн бүтээгдэхүүн бүрдүүлж байгаа. Тийм учраас бид нар уул уурхайн бүтээгдэхүүний голлон экспортлдог бомтуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл нэвтрэх чадварыг нэмэгдэх ёстой. А бас түүнээс гадна хяналтыг сайжруулах ёстой. Өөрөөр хэлбэл гарч байгаа бараа эрдэс баялагын агуулмж бол тодорхой үнэн зөв тайлагдах ёстой. А тийм учраас бол гайлын шинжилгээг бид нар одоо улс орон даяар хэрэгжүүлж байгаа. Гайлын гол бүх бомт дээр бид нар шинжилэл олон улсын жишгт нийцсэн шинжиллийг хийж байна. За тэгээд одоо эргэж орчин хэсэг гэж байгаа. Тэрийг бол бас олон улсын жишгт нийцсэн тогтоо тухтай ийм стандарт нэвтрүүлж байна. За орчин үеийн одоо өндөр хүчин чадлын рентген болоод баялагын дээжээс шинжилгээ шууд авах тоног төхөөрөмжүүд ухаалаг гарч автоматар гайлын бүрдүүлэлт хийх ийм төхөөрөмж системүүдийг суурилуулж байна. Тэгэхээр энэ ажлууд бол одоо ингээд замын урд гашуун сухад алтан болог гэдэг гол бомтууд болоод бусад бомтууд төр энэ ажлууд хийгдэх юм. За энэ ажлын хүрээнд одоо ингээд энэ Монгол улсын газрын зурган дээр бүх бомтууд төр энэ ингээд өндөр хүчин чадлын рентген төхөөрөмжүүд хаана тавигдчихж байгааг энэ дээр тавьчихсан байж гэн тийм үү. За ингээд тээврийн хэрэгсэл автоматар дээж авах ашигтмалын чанар агуулмжийг тодорхойлох төхөөрөмжүүд суурилгдана. За хар тамхины асуудал нэлээ нөгөө талдаа импортын асуудал хэрэгтэн юм. Чанаргүй нефт бүтээгдэхүүн орж ин чанаргүй хүнс чанаргүй бүтээгдэхүүн хар тамхи нэвтэрч энэнийг хамгаалах одоо төхөөрөмжүүд нь мөн тавигдчих. Тэгээ энүүгээрээ бол бид нар нэгдүгээр шанал шалгалт сайжруулах татвар бүрэн хураан дээр нь гадаад худалдаа ингэж дэмжих ийм бодлого явагдах. За энэ ажлууд бол энэ гадны зээл тусламж төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа. Одоо гол бомтуудын барилга хүсрэлтэй ажил бол бүгд эхэлсэн замын үүдэн гашуун сухаад. За дээр нь нэмээд бол энэ бүх бомтуудаа төвөөс шууд одоо телекамерын системээр удирдах гайлын бүрдүүлэлтийг шууд одоо онлайн хараад бүртгээд хянаад суух ийм шуурхай удирдлагын төвийг хийж байна. За 2018 оны үед манай улсын төсөв сүүлийн хэдэн жилүүдэд анх удаа нэг ашигтай гарсан шүү дээ. Одоо 19 оны хувьд ч гэсэн одоо ерөнхийдөө төсвийн алдагдал одоо төсвийн төслөөс одоо гүйцэтгэлээр 6 дахин буурж гарж ийна гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ бол одоо төсвийн одоо үзүүлэлт ямар ч сан сайжирж ийн гэсэн тохиолдол та. Тэгэхээр төсөв дээр ерөнхийдөө ямар шинжиллийн ажлууд, ямар реформын ажлууд хийгдэж байгаа вэ? За тэгэхээр Сангийн хааны хувьд бол төсөв улсын төсвийн мөнгөн хөрөнгө, санхүүг зөв бодлогоор удирдах, төлөвлөх, за өрийн хэмжээг бууруулах, зардлын реформ хийх, за төрийн сангийн үйл ажиллагааг сайжруулах гэдэг ийм цогц ажлууд бол хийгдэж явж байгаа. Эннийхээ үр дүнд бол бид нар үр дүнгууд гаргаж байна. Өөрөө түрүү хэлсэн сүүлийн 8 жилд бол 2018 онд бол одоо төсөв ашигтай ажилласан байж байгаа. Энэ бол эдгээр хийгдсэн ийм цогц ажлын хүрээнд л хийгдэж байгаа. Эндээс онцлоод ингээд хэлэх юм бол жишээлбэл өрийн тухай хэрэгдэж байгаа тийм. Тэгэхээр 16 оноос хойш Монгол улсын засгийн газрын хурл бол хамгийн бага түвшиндээ өнөөгийн үнцээр илэрхийлсэн дүнгээрээ бол дотоодын нийт бүтээгдэхүүний 55% руу орж ирж бууж байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр Монгол улс төсөв санхүүгийн байдал сайжирч байна гэсэн. Өөрөөр хэлбэл бид нар өрөө төлж штэ. Энэ слайдн дээр жишээлбэл юу гарч ийнө гэхээр бид нар энэ талаар бол сангийн сайд нэлээ олон удаа бас олон нийтийн мэдээлэл хэрэгсэлтэр тайлбар хийж ярьсан байж байгаа. За 19 оны хувьд бол нийтдээ дараагийн слайдн дээр гарах бах 1.5 их найдыг төрсөн. За ер нь бол энэ засгийн газар байгуулагдсанаас хойш бол 8 их найд төрний өр төлбөр төлөгдсөн байж байгаа. Энэ дээр бол гадаад одоо өр төлбөр гэж байгаа бид нарын гадаад бонд хөнгөлөлтөө зээл тусламж бүгд нийлээд орно. Энэ дээр бол 3.9 их найд. За дотоод гэдэг нь одоо дотоод гаргасан бонд зээлүү буцаа төлнө гэсэн. Ингээд энэ дээрээ бол 4.1 их найд. Ингээд нийтээ бол 8 их найд төрний төлбөр төлсөн. Энэ дээр бол үндсэн төлбөрт бол 5.8, хөвгөж өхөө хөвгийн төлбөрөд 2.2 их найд төлсөн баг жишээ. За тэгээд би түрүү ингээд дурдсан тийм өөр бол одоо 16 оноос хойш ер нь 16 оноо хамгийн өндөр түвшинтэй хүрсэн. Тэрнээс бол баг дотоодын нийт бүтээгдэхүүний 80% хүрсэн байсан. Өөр бол одоо хүлээгдэж буй гүйцэтгэлээр энэ манай төсвийн бүх тоо бол оны дараа он дуусаад бүх тоо эцэлдэг байж байгаа. Одоогоор бид нар хүлээгдэж буй гүйцэтгэл ярина. Тэгэхээр хүлээгдэж буй гүйцэтгэлээр бол засгийн газрын өөр өнөөгийн үнцээр дотоодын нийт бүтээгдэхүүний 55% болж буурч байгаа. Энэ нь одоо 16 оноос хойш хамгийн бага үзүүлэлттэй гэж ингэж үзье. За баярлалаа тань. Онцлог зочноор өнөөдөр Сангийн амны төрийн нарийн бичгийн дарга Наран Зохиттой студид ярилцлаа. Өрийн зочинтой манай сэтгүүлч Батбаяр ярилцлаа. Мянгарын хүнийг ажлын гараатан золгуулж, эмзэг үлгийн болон ахмадтай хүмүүсийг ажилтаа орлоготой болгохтон тусалж дэмжиж яваа үйлдвэрлэл эхлүүлэгч бүсгүй сууд эрдний ажлын нэг өдөр тавь танилцлаа. Сургуулаа төгсөөд өрхийн үйлдвэрлэл эрхэлж эхэлсэн бүсгүй 20 жилийн хугацаанд олон 10 шавьтай болж өдгөө. Монгол гутал эсхийн урлагийн чиглэлээр 3 төв салбар ажиллуулж 60 орчим хүнийг байнгын ажлын байраар хангаж байна. Сургуулаа төгсөөд Улаанбаатарт ажил орох зорилготой ирж ирсэн. Тэгээд гэртээ ээжтэйгээ цуг Монгол хотын аймс эхэлж үйл ажиллагааг эхэлжсэн. Ер нь бол бидний хийж байгаа ганц бахархалтай бүтээлийн гол үр шим маань бид нар үндэсний өвөг илэмжлэл дотоодынхаа түүхээ дээр хийдэг, хоньны ноосоо ашигладаг, тийм Монгол арьс ширээ ашигладаг. Тэгээд нөгөө гар урлын одоо ширмэр ширдэг ч юм уу энэ бүтээлийг дагаад үндэсний одоо түүхэн өв соёлоод явж яадаг. Тэр бүх юмгаа бид нар одоо түгээн дэлгэрүүлэх энийг хийж байгаа болохоор бас их бахархалтай. Гэртээ нэг гутал хийх гээл хүүхдтэй нэг гэрийн шахан шиг мийчээл улын ноёж чадахгүй сууж ирсэн чи манад нэг их ирээд ийм ховор угалзгээ компани сууд эрдэнэ гэдэг гутлын багш байна айгүй мундаг заадаг гэх. Тэг би анх ирж байсан байхгүй. Тэгэж анх багштайгаа уулзчихсэн. Тэгээ тэрүүнээс хойш одоо гутлаа оёол. Гэртээ хүүхдээ хараад суудаг эмэгтэйчүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмад настангээд ажлын байр тэр бүр олдох боломжгүй хүмүүс энэ дээрээ амьдралынхаа шин алхмыг нээснээр ярьж байлаа. Сургалтын төв байгуулснаас хойш түнд хандах хүмүүс улам нэмэгдэх болсон тул Улаанбаатар хот болон орон нутгийн урлагчдыг нэгтгэн холбоо байгуулжээ. Төв хөдөө орон нутгатаа нийлээд 2000 гаруй холбооны гишүүдтэй энэ холбооныхоо гишүүдийг одоо сургалт үйлдвэрлэлийнхаа төвтэй холбож мэрэгжилтэй болгодог, бараа бүтээгдэхүүнийг бас борлуулдаг. Өвөр Монголын 6 мужтай манайх шийпэ холбоотой. Суралцсанаар бол хамгийн гол нь бид нэр ажлын байртаа олчиж байна. Тэгээд хийх ажил маань бэлэн байж байна. Тэгээд ерөөс хамгийн гол нь өөрснөө хийж чадчихжээ үл тэгэл ер нь бол байнгын тасралтгүй ажлын байртай боломж юм байгаад байна. Үрдэн чинь нөгөө хүүхдээ анаал гэртээ суудаг байсан бол одоо харьцангуй дээр тогтмол орлоготой болчихж байгаа. Юмаа хийгээ сурч чинь. Адиглаад хүүхдтэй уул гутлааны оёд өгчөж чинь. Өөрөө юм хэтд гутлаа аваад чийг татуулахгүй. Сувд эрдэнэ гутал урлагийн чиглэлээр харин түүний ханд баттулга эсгийн ширэн уралдаар сургалт явуулж ажилчдаа бэлтгэж авдаг. Хлебро, автончиклер би 17 жил автчиклганаар ажилласан. Төлөвлөн өр дээр. Тэгээ би гэр бүлийнхэнтэй танилцаад одоо үтээ 10-аар жил ингээ хамтарч ажиллаад тэгээ би одоо энэ гар урлуунд орчихсон. Совдыг ингээл гутлааяа суухаар ой унт унтмаар энэ гэрлэн унтраа эрт амралдаа гэдгээс бол одоо эсэргээрээ болсон. Манай хоёр багш бол тун сайн. Залуу хүүхдүүд гэхэд бол хүнтэй бол маш сайн харьцдаг. Харьцаа сайтай. Тийм учраас ийм олон улсуудыг бол бөөгнүүлж ажлын байран дээр бол татаж байгаа байхгүй. Мэргэжил мэдлэгээр манай энэ хоёр багш бол их олон хүнийг чиглүүлсэний үр дүнд шэд брэндийн бүтээлүүдийг хийж тэргээрэн одоо олон улсын давцанд нэр хүндтэй болж тэрнийхээ хэмжээгээр одоо олон улсаас захиалга авч ажиллаж байна. Гадагшаа нөө үзэсгэлэн худалдаануудаар бүтээгдэхүүнүүдийг гаргадаг байгаа. А ер нь бол өөр Монголын зах зээл дээр Монголын одоо гар урлаар хийсэн бүтээгдэхүүнээ сайхан авч байна. Оросын одоо бүрээд рүү Оросын зах зээл рүү бас нөө манай эсхий бүтээгдэхүүнийг илүү их сонирхоод авж байгаа. А Японд л бас нэг тодорхой тооны захиалгуудыг бас гаргаж байгаа юм. Энэ толгоотод эмгтээчүүдийн хөгжлийн төв гэж юм байгуулад а тэгээ тэнд болохоор одоо гэртээ хүүхдээ хараад одоо нэг завгүй байгаа ээжүүдийг жоохон бүтээлч байхын тулд одоо хүүхдийн нэмтэг саатуулах хөрөөтэй болгоод тэгээд ээж нар манай энд бас нэг эсгийн урлаар ширмэл хийх, эсгийгээр таавч өгөөд хийх, гутлын маань туслах ажлууд, туслах тийм ажлуудад оролцуулж байна. Дэлхийн зүүн олон улсын байгууллага болон дүүргийнхээ удирдлагуудтай байнга харилцаатай байдаг нь хинд ажил орлох хэрэгтэй байна. Тэр бүхэнд дэм тус болоход их дэмжлэг болдгоо гэж урлаач бүсгүй ярьж байлаа. Өөрийнхөө сургаа гарсан хүмүүс маань сайхан үйлдэл байгууллаа, сайхан бүлэг хамт олон болоод эргэх холбоотой байгаад чинь бас ер нь их бахархал. Шинэ бүтээл гаргахтаа бид их баярлалтай шүү дээ. Хамгийн гол нь одоо нөгөө гол зорилго маань л нөгөө энэ эдэг ажилдаа орлоготой байх хамгийн чухал зорилго. Ажил захиалга тасрах юм бол нөгөө энэ эд маань цалингүй болно. Тийм учраас зогсох, завгүй л ажиллана гэсэн. Нийтийн амралт баярын ёслолын өдрүүдэд завгүй ээлжийн ажилдаа гарч албан үргээг гүйцэтгэж байгаа олон хүн бий тэдний төлөөлөл болгож бид Улаанбаатар төмөр замын Улаанбаатар хэсгийн чулууц зөрилгөөс энэ удаагийн сурвалжилгаа бэлтгэлээ. Зөрилгийн жижиг үр хариуцлагатай ажил. Нэг хором эсвэл 1 см алдаж өвчвөл төмөр замын аюулгүй байдал алдагдаж олон хүний амь эрсдэх аюултайг зөрилгийн жижиг үр сануулж байсан юм. 2653 бүрэлдэхүүн сүүлийн мандаар 583-955 дохиотойгоо л солилцтой. Өглөөний жижүүр ажиллаа хүлээж авснаас хойш 6 гал тэрэг чулуут зөрлөгөөр явж өнгөрсний 3 зөрлөг дээр 2 талаасаа зөрсөн. Энэ зөрж явах хугацааг жижүүр маш нарийн зохицуулж явах ёстой. Хэрв нэг л тоо алдаж хэлбэл төмөр замын хөдөлгөөнд эрсдэл үүснэ. Тиймээс ээлжийн жижүүр хагас зэргийн зохион байгуулалттай ажилладаг байна. За бидний ажил маш их хариуцлагатай. Галтрын хөдөлгөөний аюулгүй бидлэг бүрэн хангаж ажилладаг. А өглөө 7:30 минут ажилд хурж ирнэ. Эхлээд хамгийн түрүүнд заварчлагаа танилцсан. Дараа нь хүчинтэй анхаарч байгаа хэсэг талаар хоорондын замд одоо замчид бөөнөр ажиллаж болно. Сонор сумжийн гинтийн анхаарч болгодож болно. Хугацаа нь секундээр яригддаг. Хэмжилт нь миллиметрээр яригддаг. 1 см-ийн хэмжилт бол маш том тооцогдно. Миллиметрээр бүх зүйлээ хэмжиж, секундээр бүх зүйлээ хэмжиж явдаг. 2005 онд машинч төмөр зам дээр зогсох тэмдэглэлтэй газраасаа хэдхэн метр давж зогсны улмаас хоёр вагон хоорондоо мөргөлдөж хүний амь эрсдсэн тохиолдол гарч байлаа. Мөн зөрилгийн жижиг пүрэв 2018 оны 9 сарын 14-нд албан ажиллагаа хийж байтал 24 км-аас илүү хурдтай явах ёсгүй гал тэрэг илүү хурдтайгаар зөрилглүү ирж байжээ. Түүний хувьд хугацаа алдалгүй мэдээлж гал тэргийг зогсоосон. Хэрв зогсоогүй бол зам дээр ажиллаж байсан олон замчид осолдох эрсдэлтэй байлаа. Зөрилгийн жижиг үр ийм л хариуцлагатай ажил гэдгийг тэр хэлж байсан юм а. Улаанбаатар тооны 70 жилийн ойдэр төмөр замчны алдаргийг эрхэм хүндтэй шагналт болсон. Улаанбаатар төмөр замын захиргаа болон Улаанбаатарын тээр зохион байгуулалтын алба, Улаанбаатар өртөөний хамт олон чулууц зөрлийн дарга хамт олондоо маш их баярлж авдаг шүү. Та нарын итгэлийг алдахгүй ажиллах болно гэж хэлмээр байна. За Улаанбаатар хэсгийн чулууц зөрлөг 2004 онд хагас автомат байдалтай анх байгуулагдсан. Түүнээс хойш зөрлөгийн хамт олон төмөр замын аюулгүй байдлыг хангахын төлөө ажиллаж байна. Тус зөрлөгийн хувьд Улаанбаатар хоттой ойр учраас хамгийн их хөл хөдөлгөөнтэй зөрлгүүдийн нэг юм а. Өнөөдрөөс татварын багцуул хэрэгжиж эхэллээ. 2020 онд гайлын шинжил үргэлжилнэ. Иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг илүү хүртээмжтэй болгохын тулд өрхийн эрүүл мэндийн төвүүдийг бодлогоор дэмжиж, санхүүжилтийг нэмэгдүүллээ. Мөн манай улсын эрчим хүчний систем томоохон шинжиллийн ажил үргэлжилнэ. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн хууль хэрэгцсэн булангаар бид 2020 онд зарим салбарт хэрэгжих бүтээн байгуулалт онцлог ажлуудын талаарх мэдээллийг хүргэж байна. Студид Дүүлэн Солонгож ажиллаж байна. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт хийгдэх томоохон ажлуудаас эхлэх үү? Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр иргэдийн хувьд бол мэдээж эмнэлгийн тусламж үйлчилгээг түргэн шуурхаа цаг алдалгүй ойроос авахыг хүсдэг. За энэ дагуу бол одоо эрүүл мэндийн салбар хөгжлийн ойрын 6 жилийн зураглалаа бэлэн болголоо. За улсын төсвөөс бол одоо эрүүл мэндийн салбарын одоо санхүүжилтийг 120 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлснээр за дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь нь 2.8-аас 312% болж нэмэгдэж байгаа юм. За ингэснээр 2019 онд иргэдэд эрт илрүүлэг за 8 төрлийн хорт хавдрын үзлэг онцлогоонд хамрагдахад бол 10 тэрбум гаруй төгрөг зарцуулж байсан бол за энэ онд одоо санхүүжилтийг нэмэгдүүлж 24 тэрбум төгрөг болгож байна. За үзэгчид харж байна өрхийн эрүүл мэндийн төвийн нэг иргэнд оногдох тариф бол 2019 онд 15200 төгрөг байсан бол энэ жилийн хувьд 2 дахин нэмэгдэж 30000 төгрөг болж байгаа юм. За ингэснээр иргэдийн хувьд өрхийн эрүүл мэндийн төвөөсөө эмчилгээ үйлчилгээ авч за 2-3 дугаар шатлын эмнэлгийн ачаалал буурахаар байгаа юм. Анхан шатны эмнэлгийн тусламж үйлчилгээ буюу өрхийн болон сумын эрүүл мэндийн төвүүд маань даатгалаа санхүүжих бас боломжтой болсон. 4 төрлийн эмнэлгийн тусламж үйлчилгээг ард иргэдтэй үзүүлэх юм бол мөн даатгалаасаа давхар санхүүжих боломж үүснэ гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол айл гэрээр явж гэрээр эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх эсвэл өдрийн эмнэлгийн тусламж үйлчилгээг эмнэлэг дээр үзүүлэх өдрийн гэдэг маань одоо заримдаа эмч нар нэг 3-5 хоног суцаар тариа хийх тусал хийх бас нэг ийм эмчилгээ бичээд тэр болгон хүндээс эмнэлэг төвдөх боломж гардгүй шүү дээ. Тэгвэл өрхийн эрүүл мэндийн төв дээр очиод даатгалаараа хэлэгч бүрэн боломжтой. Тэр даатгалын мөнгөний өрхийн эрүүл мэндийн төв маань авна гэсэн үг. Энийн нөгөө талд гайлын шинжилгээ асуудал байна. Энэ гайлын шинжил иргэдэд ер нь ямар боломжийг бий болгох вэ? Тэгэлгүй хоо гайлын шинжил бол одоо энэ засгийн газрын маш том ажлын нэг гэж хэлж болох юм. 2019 онд одоо үргэлжилж өнөөдөр ч гэсэн ажил нь үргэлжилж Алтан болог замын үүд гашуун сухаа зэрэг бомбыг шинжлэх бүтээн байгуулалтын ажил бол эхэлсэн үргэлжилж байна. За манай улсын төсөв болон бүгд найрамдах хятад ард улсын буцалтгүй тусламж Азийн хөгжлийн банкны одоо хөнгөлөлтөө зээлийн хүрээнд бол гайлыг бол бүрэн шинжилнэ. Ингэснээр олон улсын стандартад нийцсэн үйлчилгээг иргэд авах боломжтой болж байна. За мөн дээр нь иргэдийн хүнддэг хамгийн чухал асуудал бол одоо чанаргүй шатхан орж ирж байна гэдэг ийм асуудлыг хүнддэг. Тэгэхээр гайлын шинжиллийн хүрээнд бол одоо бүх гайлыг шинжилж лабораторитой болгоно. Ингэснээр хилээр ямар нэгэн байдлаар чанаргүй холцтой юм шатхан орж ирэхгүй байх боломж бүртгэх юм а. Ингээд үзэгч та бүхэндээ сангийн сайд болон за холбогдох төлөвлөлийн яриаг хүргэе. Мэдээлэл нь өдөртөө гараад тэгээд тэр нь ороод ирнэ. За харин түрүүн өөрөө ярьжээс дотроо орж ирэнгуутаа одоо ус олддаг ч юм уу ингээд дотроо ингээд асуудал үүсгээд байгаа ийм асуудал би нэвт техникнүүд байна. Энийг гэрний явах вэ. Тэгэхээр энэ бол их цэвэр мэрэгжлийн хяналтаас хийгдэх ажлууд. Янз бүрийн одоо юм холиод хийгээд байдаг бол тэр хийж байгаа үйлдвэрлэж байгаа аж ахуйн нэгжүүдийн тусгаж зөвшөөрлийг нь цуцлах хэрэгтэй. Энийг зогсоохын тулд татварын одоо дэше нэмэт өг гэдэг ийм асуудал бол суурьаараа буруу. Нэвтрүүлэх хүчин чадал маань бас 2-7 дахин ингээд нэмэгдээд явах юм шинжилгээд хийгдэж байгаа. Дараагийн нэг багц асуудал нь бол ашигт малтналын экспортоос Монгол улс бол яг агуулга чанарыг бүрэн тодорхойлох, хэмжээг бүрэн тодорхойлох, тэгээ авах ёстой татвар бол бүрэн авах чиглэлээр бол экспортын голлох бомтууд дээр бол гайлын шинжилгээ ажлууд явагдана. За тухайлах юм бол өндөр хүчин чадлын эрдэнтгийн тоног төхөөрөмж ашигт малтналын дээжийг автоматар авч чанар агуулга явуулсан гэж богино хугацаанд тодорхойлдог ийм орчин үед хөрөмжүүдийг бас суйрлуулна. Тэгэхээр манай улсын хувьд бас нэг тулгамдсан асуудал бол эрчим хүчний аюулгүй найдвартай их үүсвэр байдаг. Тэгвэл 2019 оны хувьд бол эрчим хүчний салбар томоохон бүтээн байгуулалтын ажил бол өрнсөн байдаг. За тодруулах юм бол ТЭЦ-4-ийн 2 генераторыг одоо өргөтгөж 40 мегаваттаар өргөтгсөн мөн дархны одоо станцыг 35 мегаваттаар өргөтгсөн мөн салхины 50 мегаваттын их үүсвэрийг бол бий болгосон. За манай улсын одоо эрчим хүчний жилийн хэрэглээ дунджаар 70-80 орчим мегаваттаар л өсөн нэмэгдэж байдаг. Тэгэхээр ирэх жилийн хувьд бол одоо энэ салбарт маш томоохон бүтээн байгуулалтын ажил үргэлжилнэ гэдгийг эрчим хүчний сайд илэрхийлсэн юм а. Батарей хоримтлуур 100 мегаваттын хүчин чадлаа ашиглалтанд орсноор бол 2 зүйл шийдэгдэнэ. Нэгдүгээрт бол одоо тэр урт хугацаагаар гэдэг ч юм уу те ингээд одоо аваар саатал гарахад саатах тийм асуудал бол гарахгүй. Өнгөрсөн жил бид нэр 4 цаг саатж байж эрчимчнээ сэргээсэн тийм үү. Одоо бол энэ 100 мегаватт хөрөнгөтэй орчгоор энэ маань одоо багасна. Тэгээд мөн импорт хэрэглээ бурах юм байна. Одоо бид нэр оройгоос оройн өдөр бүр 6-9 цагийн хооронд нэг 100-аас 150 ч байд юм уу 200 мегаваттын гинтийн хэрэглээ бий болдог. Тэгвэл бид нэр батарей хөрөнгөтөр болсоор яах нь тэнчнээс энийг одоо хангацдаг болно гэсэн өдөр тутам. Үзэж та бүхэндээ бид төсвийн хууль эргэцэн орчны хүрээнд за энэ оны хувьд эрүүл мэнд хил гайлын шинжилэлд одоо ямар томоохон ажлууд хийгдэх мөн эрчим хүчний салбарт хийгдэх томоохон бүтээн байгуулалтын ажилтай холбоотой мэдээллийг хууль эргэцэн болонгаараа хүргэлээ. Хууль эргэцэн болонг үүлэн солонго та өнөрглөө. Нийт албан тушаалтнуудын нэг чухал үүрэг нь өмнөх хонд олсон орлого болон өөрчлөлтийн хөдөлгөөр үнэн зөв мэдүүлэх. Өнөөдрөөс эхлэн хөрөнгө орлогын мэдүүлгийг цахимаар авч эхэллээ. Өнгөрсөн 2019 онд 41382 хүн хөрөнгө орлогоо мэдүүлж байжээ. За харин энэ онд энэ тоо өсөх магадaltaй байна. За учир нь 2019 онд засгийн газраас хүний нөөцийн агентлаг мал эмнэлгийн ерхий газрыг байгуулж нэмэгдүүлсэн. За мөн зарим байгууллагуудын ангилал зэрэглэл өөрчлөгддөг болохоор 2020 онд яг хичнээн хүн хөрөнгө орлогоо мэдүүлэх нь тодорхойгүй байна. Энэ хөрөнгө орлогын мэдүүлэг бүглэх ажил бол энэ 2020 оны 1 сарын 1-ээс 2020 оны 2 сарын 15 хүртэл за нийтийн бүх албан тушаалтнууд цахимаар манай байгууллагт мэдүүлнэ. За энэ ажил бол 2007 оноос хойш хийгдээд одоо бас манай нийтийн албан тушаалтнууд бол бүгд хэвшсэн байна. За бид нэр бас нэг нийт нэг ирэх бүхий албан тушаалтны 1635 албан тушаалтан байдаг. Энэ бол тухайн байгууллага нэгж салбарын албан тушаалтнууд тухайн байгууллагынхаа хөрөнгө орлогын мэдүүлэг гарах албан тушаалтнуудын хөрөнгө орлогын мэдүүлгийг нэгтгэж манай тайлгнадаг баг. Хөрөнгө орлогоо мэдүүлэх хугацаа нь дуусаагүй байна гэж явсаар тулгаж мэдүүлдэг. За мэдүүлэгтээ хөрөнгө орлогоо дутуу эсвэл санаатаагаар худал мэдүүлэх тохиолдол байдаг. За 2019 онд авилгацаа тэмцэх газраас 403 албан тушаалтны хөрөнгө орлогын мэдүүлгийг наривчлан шалгаж 52 албан тушаалтанд хариуцлага тооцжээ. Манай улсад санхүүгийн аудит хэрэгжиж байгаа. Тэгвэл энэ онд шинээр хүний нөөцийн аудит хэрэгжиж эхлэхэд бэлэн болсон байна. Хүний нөөцийн аудит ажиллаж эхэлснээр төрийн албанд мэргэжлийн бус хүмүүс ажиллаж байгаа эсвэл албан тушаалын жигүүргийн ажиллаа хийж байгаа эсхийг хянах боломж бүрдэх юм байна. Төрийн албанд 2 хүний хийх ёстой ажлыг 5-6 хүн хийдэг. За шаардлагагүй шинэ оронтой гаргаж хүмүүс ажилуулдаг гэх шүүмжил байдаг. За харин энэ бүгдийг шалгаж арга хэмжээ тооцож үнэн худлын дэнслэх хууль эрх зүйн зохицуулалт өмнө байгаагүй. За тэгвэл төрийн албаны тухай шинжилсэн найруулгаар нэмж өгсөн нэг гол зүйл заалт нь хүний нөөцийн аудитын чиглэлийг хэрэгжүүлэх боломж бүрдсэн юм а. Тэгэлэр энэ хүний нөөцийн аудитын хүрээнд бол хүний нөөцийн томилгооны асуудал хуульд нийцж байна уугүй юу? Албан тушаалын тодорхойлолтод заасан тэр одоо шалгууртайгаа одоо тохирч байна уугүй юу гэдгийг шалгахаас гадна тэр байгууллагын чиг үүргийг одоо хэдэн хүн хэрэгжүүлж байна, чиг үүрэг нь давхардж байна уу, эсвэл одоо тэр тодорхой чиг үүрэг одоо ачаал багтаа чиг үүргийг олон хүн хийж байна уу, цөөн хүчээр хийж байна уу, тэр одоо хүн хүчний хуваарлалт ямар байна, ажлын ачаал нь ямар байна уу гэдгийг хүртэл одоо төрийн албаны зөвлөл үзэж тэн дээр дүгнэлт шинжилгээ хийх ёстой. Хүний нөөцийн аудитыг хэрэгжүүлэхэд хэрхэн анхаарах, ямар чиг үүрэгтэй ажиллахыг дүрм журмаар зохицуулж өгчээ. За аудит гэдэг нь олон улсын тогтоосон стандарт арга зүй байдаг. За хүний нөөцийн аудитыг хэрэгжүүлэхэд хүний нөөцтэй холбоотой бүхэл цогц асуудлыг шийдэх боломж бүрдсэн гэдгийг төрийн албаны зөвлөлөөс мэдээлж байна. Гавьяаны амралтандаа гараад удаагүй байгаа нэгэн үлгэр жишээ эко гэр бүлийг бид цагийн хурдын баатраар онцлон сурвалжлаа. Сүхбаатар дүүргийн 7-р хорооны өндөр настанд Сэрэн даваагийн санаачилгаар говь нутагт буг нутагшуулах ажлыг 2016 онд эхлүүлсэн. Үүний үр дүнд өнөөдөр Өмнө Говь аймгийн Баруун Сайхан ууланд 20 гаруй буг нутаглаж байна. Эдний гэр бүл төрсөн нутаг ус байгаль орчныг хайрлаж хамгаалах үйлс хүтээж уул овоо таах Монгол зан үйлийг залуу хойж үеийнхэндээ өвлүүлэх чиглэлээр олон жил тууштай хөдөлмөрлөж байна. Бога байцхад их олон улс баярлсан. За баян хонгорынхан, өвөр хангайхан, дунд говийнхан, ер нь 4 аймгийн 40 сумынхан буг нутагшуулгын тулд бүгд зүтгэсэн. богчирээс нь утагчдгүй юм тийм билээ эхлээд. 90-аас өдөр тоног 60-70 км гүйцдэг ийм амтан байлаа шүү дээ. Тэгээд дошлоо жимсний сүүдэрт буугах нутагшаад тэнцээг одоо жимсэтэй 100-ны сайхан гарсан үед нь жимсээдээд ингээд юугаа. Тэгээд бууга одоо анх бол 10 буугаа байшлаа. Энэ жил бол 4 бууг төлөлсөн. Тэр амтан бол үнэн 5-тай сайхан л байдаг болсон. Тэгээд ингээд нэг 20-аад бууг байна. Явандан цаашдаа бол буугын сүрэг нь нэлээд өснө. Бид ирэх жилээс бас өөр газараас бас богнод яхан нэмэх бодолтой. Цаг өндөрх юм бол өвс хоолол хэцүү байдığım. Авч одоо хадлан бэлтгэх боломж юм уу та? Харин дашрын дэлгэд Монгол улсын ерөнхий сайд улсын онцгой комиссоос богнод төгшүүлж байгаа дэмжлэг үзүүлж өвсдэж ийм нэг улсын төтөлд тусгаж хөргөж ивэл бад бэлтэнд их сайн байдаг. 2016 оны 4-р сард Булган аймгийн Хялганд тусахноос 3 буг 7 согоог Өмнө Говь аймгийн Баруун Сайхан ууланд нутагшуулсан. Үүнээс хойш олон хүний дэмжлэг тусламжаар 3 бүл бугын сүрэг нутагшжээ. Энэ ажил байгалийн тэнцвэрийг хадгалах, говийн байгалийн унган төрхийг хэвээрүүлдэх чухал хөшүүрэг болсон байна. Бууг аваадсанаар цаг агаар нь их сайхан болдсон болоо гэсэн. Одоо 100 бол ерөөсөө юу яахгүй шүү дээ. Бороо их орно. Тэнд бол бороогүй байсан. Анх очиход бол манай өвгөн бол нутгаа хараад үнэхээр сэтгэл нь өвдөжсэн өөрийнхөө төрсөн газараа хараад. Одоо бол тэр газар бол танигдхийн аргагүй болсон. Ногоо их сайхан урган. Хүмүүс их тордоод ирэхээр байгаль дэлхийн хүртэл баярлдсан байна л гэж ойлгоод байгаа шүү дээ бид нар бол. Мөн тэрээр төрсөн нутагтаа мод тарих ажлыг сүүлийн жилүүдэд эрчимжүүлсэн байна. Баруун сайхан уулын хөрс хангай нурууны хөрстэй төстэй учраас гацуур, шинс, голтбор, монос, нохон хошуу зэрэг олон төрлийн 3500 гаруй мод ургамал тарьжээ. Сибирийн тарихтай ижил байна хөрсөн гэж ингэж үзсэн. Дүгнэлт гаргасан. За урд зүгийн одоо хятаас мод авчир тарьж болохгүй шүү. Сэрүүн чанараа одоо сибирийн тайгын модыг авчирч хөржүүлээ. Тэхийн бол одоо хүйтэн төсвөртэй одоо энд төснэ. Энд ууланд бол их сэрүүх учраас говьд ургадаг мод бол тохирдгүй юм билээ. Хайлаас гээд говийн мод бол тохирохгүй, ургад чадахгүй. Маш бага ургаж байгаа. Энэ хотод ургадаг, хангайд ургадаг моднууд бол сайхан болж байгаа. Төрийн байгууллагад насаараа ажиллаж, идүүгээ гавьяаныхаа амралтанд сууж байгаа цэрэн даваагаа олон ном бүтээл хэвлүүлжээ. Эдгээрт байгаль орчныг хамгаалах, хүний шунлыг хязгаарлах, зөв үйл хийхийн ач холбогдлыг тусгасан байна. Байгаль орныг одоо унган төрхөөр нь байлгах, ард түмнийг байгалаа хайргах, одоо сэтгэлтэй зөв төвшин хүмүүжүүлэхэд бурхны шишин маш их нөлөөлж. Тэр үед бол одоо шувууны өндөр сүүдэр өргөдгөө байлаа. Нялхан ногоог тасалдаггүй байлаа. Нялхан. Яах нь чинь нялхан амтныг тасалж гэж хөөгддөө тэгдэг байлаа шин. Тэр ч үтгэл цэцгэн дэрэгш гэдэггүй байлаа шин. Цэцгэн дэрэгш гэдэггүй байлаа. Энэ бол манай өвгдээдсийн унган байгальтайгаа яаж сайхан харьцаж байсныг харуулж өгдөг. Өнөөдөр газрын хөвлийн баялагийг бол хязгаартай ингэж уяах хэрэгтэй. Өнөөдөр зарим хүн 30-40 лиценцтэй яах нь вэ? Залуу хойч үеийг шунлаан хязгаарлаж, тосоод төсгөлөө ариусгаж гэгэрлийн төв түрээсээ гэсэндээ л Дэважингийн орныг бүтээсэн юм төгтэй. Этавханд анхаарлаа цуглуулсан мэдээллүүдээ сөргөлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэл сөргөхээр студид орчуулагч редактор Инх хамгаалан ажиллаж байна. Тэгэхээр шинэ он гарч байгаатай холбогдуулан дэлхийн томоохон улс орны удирдагчид ард иргэдэд хамдаж мэдчилгээ дэвшүүлэх мөн олон улсад одоо хамдаж үзэл бодлоо илэрхийлсэн ийм мэдчилгээнүүд олон байлаа. Энэ мэдчилгээнүүдээс эхлэх үү? Тэглээ хохирш орныхоо мэдчилгээнүүдээс эхэллээ. Өдөгчтэй шинэ он нэмт хүргэе. Тэгэхээр улс орон бүрийн одоо төрцгийн тэргүүнээр шинэ насны босгон дээр ард иргэдтэй хандаж мэдчилгээ дэвшүүлдэг. За тэгвэл манай хөрш орнуудын төрцгийн тэргүүнээр мэдчилгээд ирж байгаа одоо шинэ ондоо хийхээр төлөвлөсөн ажил болоод за мөн одоо ямар бодлогыг илүүтэй чухалчилж байгааг хүргэе. За тухайлхан бол Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин шинэ оны мэдчилгээндээ Оросын одоо ард түмэн урд урдынхаас илүү нэгдмэл одоо хүчтэй байж олон одоо сорилт бэрхшээлүүдийг даван туулж гарснаар өмнөө тавьсан зорилго хурц чадна гэдгийг онцолжээ. Тухайлбал 2020 онд Оросын эдийн засаг шинжлэх ухаан, боловсрол, за эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх томоохон зорилтыг Оросын одоо ард түмнийг хүлээж байна. За мөн одоо ард иргэдийн амьдралын чадрыг сайжруулахад Орос улс дотоодын хүч болоод нөөцтэй тулгуурлах нь хамгаас чухлаа гэдгийг Кремлийн тэргүүн тэмдэглэжээ. Бид үеийн самунтай, маргаантай, санал зөрөлдөөнтэй ийм цаг үед амьдарч байна. Оросын ард түмэн эвнэгдэлтэй хүчтэй байж, тулгарх сорилтыг даван гарснаар улс их орн маань хөгжин цэцгэлж, ард иргэдийн амьдрал дээшлэх болно. Бидний хүсэл мөрөөдөл Орос орнтой салшгүй холбоотой. Одоо болон ирээдүй, үр хүүхдийн маань сайн сайхан амьдрал, хүн бүрийн хичээл зүтгэл, ирээдүйд оруулсан хувь нэмрээс хамаарна. Бид эвнэгдэлтэй байх нь зорилгодоо хүрэх хамгийн гол үнд суурь юм аа. За түнчлэн тэрээр ирж буй шинэ онд Оросын ард түмэн илүү сайн сайхан өөрчлөлтүүдийг харах ёстой. За үүний тулд хамтын хүчин чармайлтаар эдийн засаг, соёл боловсрол гэд нийгмийн бусад чухал салбаруудын тулгамдсан зорилтуудаа хэрэгжүүлнэ гэдгийг амлаж байна. Үүний зэрэгцээ шинэ оны босгон дээр ерөнхийлөгч Путин цалингийн доод хэмжээг 2020 оноос эхлээд 11130 рубль буюу 195 Америк доллар болгож нэмэгдүүлэх тухай хуулинд гарын үсэг зурлаа. За цалингийн доод хэмжээг нэмэгдүүлснээр иргэдийн амжиргааны төвшин тодорхой хэмжээнд хүрч дээшлэнэ гэж эрх баригчид нь үзэж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаараа Оросын цалингийн доод хэмжээ 11280 рубль буюу 181.8 Америк доллартай тэнцэж байжээ. Бүгдэмтэх хэд дард улсын дараагийн Ши Цзиньпин шинэ оны мэдчилгээндээ үндэсний бие даасан байдал болоод аюулгүй байдлыг хамгаалах засгийн газрынхаа бодлогыг дахин нотлолоо. За түнчлэн иргэдийн амьдралын чанарыг сайжруулахад хийсэн засгийн газрынхаа үйл ажиллагааг өндрөөр үнэлж 2019 онд Хятад улсад 340 хот суурин 10 сая хүн ядуурлаас гарсныг онцолж байна. Мөн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг 10 тэрбум юанд хүргэх зорилттой ойртож, нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 10 гаруй Америк долларт хүрэх төлөвтэй байгааг онцолжээ. Хоёрминг 20 он бол шийдвэрлэх чухал жил байх болно. Бид чинэлэг нийгэм байгуулах ажлыг эрчимжүүлж, Хятадын коммунист ном байгуулагдсны 100 жилийн зориулсан зорилго зорилттой хүрнэ. Мөн энэ он бол ард иргэдэд ядуурлаас ангижруулах их үйлсийн шийдвэрлэх жил болно. Нийт ард олон эв санаа хүчээ нэгтгэж, зорьсон зорилттой хамтдаа хүрэх болно. Үүний зэрэгцээ Хятадын дараагийн Макаугийн өнгөрсөн он жилүүдэд олж авсан ололт амжилтуудыг сайшаа магтааж, Хонконгийн тогтвортой байдал бол нийт Хятадын эм нэгдэл тогтвортой байдал юм а гэж онцолжээ. Би Макао эх орныхоо мэдлж хэлсний 20 жилийн ойн арга хэмжээнд оролцож, тус улсын хөгжил дэвшлийг хараад их баярлсан. Нэг улс хоёр систем бол хүний сэтгэлд маш хүрсэн сайн бодлого гэдгийг Макаогийн өнөөгийн байдлаас тодорхой харж болно. Үүний нэг адил бид сүүлийн хэдэн сар Хонконгийн нөхцөл байдалд анхаарал тавьж ирсэн. Хонконгийн тогтвортой байдал хөгжил дэвшил бол нийт Хятадын ард түмний хүсэл тэмүүлэл юм а. За үүний зэрэгцээ Хятадын дараагийн дэлхийн олон улс орны ард түмэнтэй эв санаагаа нэгтгэж, бүс ба замыг хамтдаа бүтээн байгуулж, завлмаар хүн төрөлхтний сайн сайхан ирээдүг зохицлоохын төлөө хүчин зүтгэнэ гэдгээ илэрхийлжээ. Цагийн зөрүүнээс хамаарат дэлхийн улс орнуудаас хамгийн түрүүнд Номхон далайд орших Самоо, Кирибати зэрэг арлын орнууд 2020 оныг ухтавсан. За харин шинэ он хамгийн сүүлд альчилж байгаа улс орнуудын тоонд Америкийн нэгдсэн улс болон Канада улсууд ордгийн. За Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп шинэ оны босгон дээр бүгд хамт Хятад ард улстай хийж байгаа худалдааны асуудал арах эхний шатны хэлэлцээнд гарын үсэг зурна гэж мэдгдлээ. За энэ гарын үсэг зурах ёслол энэ сарын 15-нд Вашингтон хотноо болох юм а. Ийхүү сүүлийн 18 сарын турш үргэлжилж байгаа худалдааны дан эцэс болоход нэг алхам ойртлоо гэж олон улсад харж байна. За үүний зэрэгцээ цагаан орны тэргүүн худалдааны асуудлаарх хоёр дахь шатны яриа хэлэлцэг эхлүүлэх асуудлаар Бээжинд альчлах тухай өөрийн Twitter хуудасаараа дамжуулан мэдгдсэн. Хятад улсад хийж байгаа худалдааны хэлэлцээр маш амжилттай явж байна. Би Хятад улсад аялчилж, тус улсын дарагтай худалдааны асуудлаар зарим нэг зүйлийг хэлэлцэх төлөвлөгөөтэй байна. Бид маш сайн харилцаатай байгаа. Одоо хамгийн чухал асуудал бол 2-р шатны хэлэлцээг эхлүүлэх явдал болоод байна. Хэлэлцээг эхлүүлнэ гэдэг нь өөрөө чухал. Маш олон хүн асууж байна. Олон үе шаттай юу гэж. Миний бодлоор бидний хооронд хийж байгаа худалдааны хэлэлцээ 2 үе шаттай байна гэж бодож байна. Өнгөрсөн 7 хоногт 2 орны төрийн тэргүүнээр уцаар ярихдаа эдийн засаг болоод худалдааны эхний шатны хэлэлцээрт гарын үсэг зурах зарчмын тохиролцоонд хүрсэн. Үндсэндээ хоёр тал худалдааны хэлэлцээр шинээр байгуулах тохиролцоонд одоо Бээжин болоод Вашингтоны аль алинд нь үр ашигтаагаас гадна дэлхийд бүхэлд нь эерэг нөлөө үзүүлнэ гэж үзэж байна. За дэлхийн хамгийн том эдийн засагт хоёр том гурны худалдааны маргаан сүүлийн 2 жил гаруй хугацаанд үргэлжилж байна. За энэ хугацаанд харилцсан гайлын татвар нэмсэн зэрэг худалдааны тавга одоо харилцааны үүдээд дэлхийн эдийн засагт сөрөг нөлөө үзүүлэх хандлагатай байгааг олон улсын эдийн засагчид сануулсаар байгаамаа. Үзэгчдээ би та бүхэнд шинэ оны хамгийн эхний өдөр олон улсад одоо олон анхаарал татсан сэдвүүдээс хүргэлээ. Үзэгчдээ олон улсын мэдээллийг орчуулагч редактор Инх хамглан та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд орой өдрүүдийн нийт нутгийн цагаагаар мэдээ танилцуулъя. Өлгийн шөндөө 16 хэм өдөртөө 6 хэм хуйдан. Улаангомд шөндөө 35 хэм өдөртөө 24 хэм хуйдан. Ховд шөндөө 24 хэм өдөртөө 15 хэм хуйдан байна. Алтай жүндө 18 өдөртөө 5 хэм хуйдан. Улаастай жүндө 23 хэм өдөртөө 11 хэм хуйдан. Тосон зэнгэл жүндө 33 хэм өдөртөө 23 хэм хуйдан. Баяхонгор жүндө 17 хэм өдөртөө 6 хэм хуйдан байна. Мөрөнд жүндө 23 хэм өдөртөө 11 хэм хуйдан. Хатгалд жүндө 23 хэм өдөртөө 11 хэм хуйдан. Цэцэрлэгт шөндө 15 хэм өдөртөө 3 хэм хуйдан. Хархорин шөндө 16 хэм өдөртөө 6 хэм хуйдан. Арвахэр шөндө 12 хэм хуйдан өдөртөө 1 хэм. Улганд шөндө 22 хэм өдөртөө 9 хэм хуйдан байна. Дархан хотод шөндө 23 хэм өдөртөө 13 хэм хуйдан. Эрдэнэ хотод шөндө 16 хэм өдөртөө 7 хэм хуйдан. Шойрчонд 21 хэм өдөртөө 10 хэм хуйдан. Сүхбаатарчонд 23 хэм өдөртөө 13 хэм хуйдан. Зүүн Хараачонд 26 хэм өдөртөө 15 хэм хуйдан. Зоомодчонд 18 хэм өдөртөө 10 хэм хуйдан. Багнуурчонд 28 хэм өдөртөө 14 хэм хуйдан. Чингис хотчонд 28 хэм өдөртөө 15 хэм хуйдан. Баруурд шөндө 26 хэм өдөртөө 14 хэм хуйдан. Чавалсан шөндө 23 хэм өдөртөө 12 хэм хуйдан. Мандалгойд шөндө 20 хэм өдөртөө 6 хэм хуйдан. Далан задгад шөндө 15 хэм өдөртөө 3 хэм хуйдан байна. Хамбогд шөндө 13 хэм өдөртөө 1 хэм хуйдан. Сайн шанд шөндө 23 хэм өдөртөө 10 хэм хуйдан. Замын өдөр шөндө 21 хэм өдөртөө 8 хэм хуйдан. Нийслэл Улаанбаатар хотод Багватар үүлтэй шөндө 22 хэм өдөртөө 12 хэм хуйдан байна. Эрхэм үзэгчдээ, бид та бүхэнд 2020 оны 1-р сарын 1-ний цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Та бүхэн өнөөдрийн амралтаа ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.